Би бол тийм актер аймар авьяастай хүүхэд бол биш. Намайг бол хөдөлмөр л ийм болгосон байх гэж боддог. Израиль тамирчин бол нэг торгоод бүр торгоо хөөгөөд гарвал гаргачих тийм хэмжээний бохир тоглолтоор дамжиж байсан. 5-0 ойролцоогоор хожоод тэгээд маргааш нь шууд хүрэл медалийн төлөө хөлийн гიშгдэл таардаг штэ нэг. Яг ингээл цохиол урагшаагаа ингээл явжсэн чинь гიშгдэл таарсан. Тэгсэн чинь энэ нүд ингээд жоохон татаад байсан чинь рингийн шүүгч нь шууд намайг тоолоо явчихдгийг. Нокаут болчлоо гэд. Тэгээ хоёрдугаар раунд дээр гарч ирээд тоглож байсан чинь бас хөмсгнөөс мань бас цус гараад шүүгчээр очиход би бас дотор айж лээсэн. Тэгээд гуравдугаар раунд дээр гараад тэгэхээр бараг тэр Венесуэл тамирчин бараг л больё гэсэн тийм харцтай ер нь. 29, 28 to 30, 27. Өнгөө өвөргөх хагас финалд бол Олимпоор тоглодог нөгөө Францын тамирчинтайгаа таарсан. Тэр Франц тамирчин бол муу тамирчин гэж хэлэхгүй. Мэдээж олимпийн мөнгөн медальтай Союз дэлхийн аваргын алтан медалийг авчлаа. Боксын спорт бол шүүлт бол заавал нэг булхай ордог. The tournament number two seed gets a repeat victory over the man he bested at the Olympic point decision win. Зан гартал зодолдож тосон гартал тэврэлддэг гэх тийм ээ. Яг л тэр санаанд орсон л доо. Намайг хүндэтгээд бас тэгээ буулгаж байна. Би ч хэрвээ бас ялалтаа авсан бол бас тэгж буулгахгүй байсан байх. Тий, ер нь бол яг л медалийн өнгө нь бол ямар ч хамаагүй. Тэр одоо мундаг тамирчинтай чи муу тамирчинтай чи харамсахгүй тоглоно. Тоглоод авсандаа л хамгийн гол медалийн чинь байгаа юм л да. Сонирчдын боксоор Токиогийн олимп хүртэл ер нь зүтгэнэ гэсэн бодолтой байгаа. Азийн наадмаар анх түрүүлчихээд л бас уйлж илаа. Тэгээд олимпийн их наадмаас бас хүрэл медалийн болзол хангачаад бас уйлж илаа. Тэгээ сая бол уйлаагүй. Цаг үеийн хамгийн агуу тамирчин бол Төвшөө аварга гэж нэрлэнэ. Яагаад гэвэл олимпийн Монгол улсаас анхны олимпийн медалийг авлаа. Тэгээ бас манай Цагаанбаатар ах маань тий бас л агуу тамирчин. Өөр төрлийнхнийг ярьж байгаа шүү дандаа тий. Манай төрлөөс бол Бадарууган Тэр там Мөнх-Эрдэнэ гээл явна тий. Өөр төрлөөс бол би бол энэ тамирчдыг бол үнэхээр агуу тамирчин юм. Мэргэжлийн бокс гэхээсээ илүү UFC-д аягүй сонирхолтой байгаа. Манай Монгол улсаас бол UFC-ийн тэр том холбоонд бол орж тоглосон монгол хүн байхгүй байгаа. Тэрний бас анхдагч нь болоод гаръя гэсэн бодол ер нь байгаа.